白黑咱喽咻了咱喽咻了一里那下那灯哒那灯哒罗罗咱灯银美丽银美丽到黑色生也马林达马林达一里里白森咱喽咻了咱喽咻了一里那下那灯哒那灯哒神灵的梦Ихэр дэмтэн билгийн их хүн, агуу их зураач Николай Рюрихийн ажиллаж амьдарч байсан Орос Франц энтгэхийн төдий бий. Дэлхийн 20 гаруй орн түүний нэрэмжтэн нийгэмлэг үйл ажиллагаа явуулж байна. Хамгийн ихний музей 20-од оны дундуур Нью-Йорк хотод нээгдэж байсан юм. Николай Рюрихийн гэр бүлийнхэн 1926-аас 27 онд амьдарч байсан байшин хуучин зөвлөл бод улсын элчин сайдын яамны харьяанд оролцсон бөгөөд хожим нь Улаанбаатар хотын захиргаан шилжжээ. 6-7 жилийн өмнө Академич Бирагаа надад хандаж Энэ нэг одоо манай Рюрихийн холбоонд шинжилхууны одоо соёлын байгууллагад нь өгөөч ээ гэдэг асуудал тавьж ирсэн. Тухайн үед энэ бол хотын төвд их бизнесийн ашигтай байрлал тий өдөр үйлчилгээ орон сууц гарах гэж одоо хүсэж байсан. Тэгээ нэр Бирва активч бол надад их ойлгуулж нийсийн иргэдийн төвчөө хурдан төрөө тогтоол гаргаж энэ одоо Нурсан Баашинг нийсийн өмчөөс Рюрихийн нийгмийн өмчөд нэгдүгээр шилжүүлж өгсөн, хоёрдугаар тэн орчных нь одоо талбай газрыг одоо эзэмших эрхийг олгосон юм аа. Баашин саяханаас эргэн засварлаж дууссан бөгөөд Николай Рюрихийн гэр музей болох ёслолын ажиллагаа боллоо. Дорн дахин тэр дундаа Монгол судалд үнэтэй хов нэмэр оруулсан хүний дурсгалыг хүндэтгэлээ. Актимч Бирагаа 1957-аас 1960 оны хооронд Николай Рюрихийн хүү Юригийн шав байжээ. Түүний удирдлагандор өрн болон дорн дахны соёлын ялгааг судлаж явсан юм аа. Үзэл сурталчилсан хүнд үе болох коммунизмын үед Монголын их хаад болон Монголын тухай буруу ойлголттой байсныг Николай Рюрихийн гэр бүлийнхэн өөртлөсөн гэж Бира багш байнга ярьдаг. Юри Николаевич багш нь Чингис хаан бол Монголын пермитэй байсан гэж ярьдаг байсныг ч тэрээр дурссан юм аа. Тэгээ энэ музейг бол би дэлхийн бусад музейнүүдийн үлгэрч шигээр байгуулт энэ Монгол соёл урлаг шин тухайн гэдэг энэ гурван эрдний ач холбогдлыг монголчуудад таниулах дорн дахны бүдгийн шашинтан улсуудын үлгэр жишээг хуучин бид бол бурхан дор мөрөмө ном дор мөрөмө багш дор мөрөмө гэдэг ийм гурван эрдэнэ мөрөж ясан а энэнийг үлгэр жишээгээр Николай Рюрих бол ёо эрдэм дор мөрөмө урлаг дор мөрөмө соёл дор мөрөмө гэж Ирээдүйд ер нь энэ гурван эрдэнэ хөндөрлөгийг даварнаа. Энэ учраас энэ гурвыг л аливаахоор дэмжиж хөгжүүлэх хэрэгтэй гэдэг ийм ураг дэлхийн тахнаар түгээсэн. Нээлтийн ажиллагаанд гадаа дотоодын олон чочид ирж оролцсон юм а. Тэдгээрийн дотор Рюрихийн гэр бүлийнхэн төрж өссөн Санкт-Петербург хотоос Алексей Бандеренко хүрэлцэн ирсэн байлаа. Тус хотод 9 жилийн өмнөөс үйл ажиллагаа явуулж байгаа Рюрихийн гэр бүлийн музей Монголтой нэгт хамтран ажилддаг. Аав хүү Рюрих Нарба Монгол нэртэй номыг олон улсын Монгол судлалын холбоо болон Монголын Рюрихийн нийгэмлэгтэй хамтран зохиожээ. Традиционные связи между Россией и Монголией Өнөөдөр Оросын холбооны улсад хоёр орны уламжлалт түүх, урлаг соёлын харилцааг улам бүр өндрөөр үнэлдэг болсон байна. Ийм харилцаа нь үргэлж чухал тооцогдсоор ирсэн сонирхол тацаарч байна. Эрүүрхийн гэр бүлийн өв уламжлал соёлын үнэт зүйлсийг хадгалахын дэлхийн соёлын амьдралын гайхалтай нэгэн хуудас болно. Монгол соёлын өв уламжлалыг хадгалан үлдэх. Цаашид энэ өв уламжлал үсэл соёлыг голомт болгоно дэлгэрүүлэх. Ажил чухал үүрэгтэй байна. Орос Монголын төдийгүй бусад орнуудын урлаг соёлын салбарт харилцаанд энэ маш чухал ач холбогдолтой юм а. Олон улсын Монгол судлалын холбоо Монголын эрүүрхийн нийгэмлэгээс эрүүрх болон бие нэртэй уралдаан зарласан юм а. Энэ уралдаанд олон 10 хүүхд 6 ариулсан юм. Төрүүлсэн хүүхдүүдэд шагнал гардуулах ёслолын ажиллагаа болсон юм а. Шалгарсан бүтээлүүд нь Николай Рюрихийн гэр музейн үнэт үзвэр болон тавигдах юм байна. Төмөр очир Отхонбаат энэ цаг I'm gonna go to the hospital.
are at the Nicholas Rurik house, where Rurik lived 1926-1927 with his wife Helena and son George, and busy trying to restore and rebuild it. Here we have Bat George, our great project manager and former director of the National Museum and designer of something like 150 museums across the country.